Одоо энэ хүүхдийг дийлэхгүй юм байна. Эмээ рүү нь явуулна заа юу? Чи юу яриад байгаа юм бэ? Чи дугуй. Үүгүй явуулахаа өөрөө мэдсэн чи. Чи бүх хичээл дээрээ заавал онцтон авч ир. Тэгвэл яг би чамайг харж үлдье. Миний хөө, дахиад хэзээ ч өөрт хамааралгүй юманд хэзээ ч оролцохгүй шүү. Хэрвээ ийм юм болох юм бол нударгаар биш, ухаанаар шийднэ гэж эмээдээ амла. Миний хайртай хүмүүст муу юм тохиолдвол яах? Муу. Эмээдээ нялх юм байж ийм юмны төлөө санаа зовж байдаг. Эмээ бүх юмыг зохицуулна. Битгий санаа зов. Окей. Буруу юм хийсэн л бол хариуцлага одоо хүлээн дээ. Эмэгтэй хүүхэд өмөөрсөн гэлүү. Сайн байна. Эрэгтэй нь эмэгтэйгээ хамгаалж амьдардаг амьдралын хууль. Дахиад ийм юм тохиолдвол цаашдаа 10 хүртэл тоол. Тэгээд тайвшир. За яв. Нөгөө охины араар нуугддаг залуу мөн үү? Татвараа төлөх. Охины араар нуугдсан бол татвар хоёр дахин нэмж төлдөг шүү дээ. Эмэгтэй хүн тээрлэгчэд. 10 хүртэл тоол. Тэгээд тайвшир. 1 2 3. Яасан? Цохимоор байна уу? Мэ, цохил доо мэ. Хоёрдугаар 10 жилийнх нь уу? Би эхлээд тахт чинь. Зүгээр ээ. Юун зүгээр гэж вэ? Ийм аймар болцсон багт чинь. Нэлээн том асуудал болсон юм шүү. Би тэднийг жинхэнэ ална даа. Зүгээр орхио. Яаж зүгээр орхих юм? Алив харъя даа. Яана. Чамд өөрт чинь асуудал байгаа юм шүү. Энэ хүртэл асуудал төрж байгааг бодоход. Хөөе. Найз чинь зодуулсан байгаа юм биш үү? Найзаа хэн энэ миний найз гэдэг. Чи одоо яаж чад байгаа юм? Би чамтай яриагүй байна. Ой. Чамаас асуугаад байгаа юм шүү. Охины ар дээр орж нуугдахаа болиоч. Юу ч мэдэхгүй байж битгий дайраад бай. Тийм, юу ч мэдэхгүй байна. Тэгвэл чи тайлбарла даа. Яах гэж энд шилжиж ирсэн юм? Тэгэд чи яагаад хамгаалаад байгаа юм? Харин яагаад юм бол? Чи таалтай. Юу гэнэ? Хөөй хөөй хөөй. Одоо болно. Одоо та нарын над гурвалжин дөрвөлжин хайрын асуудлаас чи илүү энэ сургуулиар нэг тарсан баатлын асуудал чухал байна. Ийшээгээ анхаараад өг. Угаасаа хоёр хүний асуудал юм биш үү? Бусд нь оролцохоо болиод бэлтгэлээ эхлүүл яасан юм. Цаг алдаад байна. Тэгье. Өөрийнхөө асуудлыг өөрөө зохицуулах болохоор бэлтгэлдээ оръё. Хэдүүлээ үүлэнгээс болж хүчээр бааталд орохоор болсон ч гэсэн энэ хэдүүлэнгийнх нь боломж иж магадгүй. Тэгэхээр бүгдээрээ байгаа бүх хүчээрээ хичээгээд үзье. Юу хүү? Урагшаа гэж үү. За тэгвэл 1 2 3 И гэд хэлнэ шүү за. 1 2 3 И. Урагшаа. Дараа нь жоохон эвтэйхэн гоё хэлдэг болъё те. За байж байгаарай. Манай хоёр гоё жоохон цоглог дуулаад үзэх юм уу? Нэг л нурмаагаад байна. За явсан. Төгөлдрөө тогтунаа. Юу яа л да. Би бинийгээ хүлээж болохгүй мүү? Зөрөөд байгаа юм шиг байгаад байх юм. За дахиад эхэлье. Өнөөдөртөө амарцгаая. Тэгвэл маргааш арай дээрдэх байх. За тэгье тэгье. Маргааш бүгдээрээ яг өнөөдөр шигээ цоглоё за. Сайн амарцгаагаарай. Хоолойгоо сайн байгаарай за. Ялаа шүү. Бүгд надаас л боллоо. Яах гэж бааталтай гэж том ам гарваа. Хүн орхиж яваад Өөр хүн хүлээж ирсэн юм уу? Үгүй. Миний амьдралд хэцүү үед гарнаас минь атгаж байсан хоёр л эмэгтэй байдаг. Миний ээж, миний эмээ. Өнөөдөр харин гурав боллоо. Надаас айлгүйгээр намайг хамгаалж миний талд орсонд баярлалаа. Өмнө нь хамгаалуулаад баярлалаа гэж хэлж чадаагүйд бас уучлаарай. Чи гэхдээ муу хүн биш үсттэй. Харин л дээ. Чамайг яагаад энд шилжиж ирснийг мэдэхгүй ч гэсэн Чи бол муу хүн биш ээ. Би бас хүнийг сайн таньдаг юм штэ. Миний хүү муу хүүхэд биш. Та яаж мэдчихэв? Яагаад гэвэл Чи сайхан сэтгэлтэй. Эмээ чамайг мэдэлгүй яах вэ? Манай удмынхан чинь их царайлаг эмээгээс устна. Миний үеийнхэн чинь хүний сайн мууг ялгаж мэддэг маш олон хүн байдаг. Молго зэлээдээ. Аа. Муу сайныг бас ялгана гэж бод доо. Чи юу? Тийм. Ийм жоохон байж үү? Хөөе. Миний бие жижигхэн ч гэсэн би том хүн шүү. Яг уу чамаас жижигхэн л дээ. Яана. Чи гэхдээ бас нэлээн зодуулсан юм аа даа. Энэ бүр Санаа зоволтгүй. Зүгээр..